Улаанбаатар хотын баруун урд хэсэг, туулголын хөндид Монголд анх удаа бий болох хүнсний нарийн ногооны өвлийн хүлэмжийн цогцолбрын барилгын ажил эхэллээ. Уг ажлыг Green City Garden компани захиалгаар Bod Properties компани гүйцэтгэж байна. Энэ бол 2015 оны намар. Green City Garden компаниас санаачлан Монголын хэрэглэгчиддээ дөрвөн улирлын туршид эрүүл ахуйн шаардлагад бүрэн нийцсэн экологийн цэвэр органик хүнсний бүтээгдэхүүнийг тариалтын талбайгаас шууд буюу тээвэрлэлтийн олон дамжлаггүйгээр хүргэж, хүнсний нарийн ногооны хэрэгцээг дотоодын үйлдвэрлэлээс хангах зорилгоор Европын холбооны стандарт Голландын технологиор бүтээн байгуулж байгаа өвлийн шилэн хүлэмжийн цогцолбор нь барилгын зураг төсөл, инженерийн шийдэл, бусад дэвшилтэт арга ажиллагааны хувьд шинэлэг өөрийн гэсэн өвөрмц онцлог бүхий байгуулалт болж байна. Газар орны нөхцөлийг одоо барилгын зураг төсөл тусгахаас одоо ажиллаа хэлсэн. Энэ барилга маань бол одоо 50 м орчим өргөнтэй 100 гаруй метр урттай юм томоохон одоо байгууламж. Улаанбаатар хот ялангуяа туул голын орчимд бол хөрсвөл нэлен гүн хүлддэг. Одоо хайргийн хөрстэй газар бол 3 м гаруй хүлдэж байгаа шүү дээ өвлийн цагт. Нэгдүгээр шийдсэн асуудал нь бол хүлэмжийн одоо барилгын суурийг бол хөлдөлтийн тооцооны гүнээс доош нь суулгаад тэгээд одоо хаяагаар нь суурийг бол одоо тийм шугам хан хэлбэртэй суур хийж гадна талаас нь бол одоо хөрсөн төр хөлдөлтийн тооцооны гүний хэмжээнд бол дулаарсан байгаа. Ингэснээрээ бол тэр шалнаасан бол одоо дулаан байна. Өөрөлдөх гадна талд одоо хөрс хөлдөж байгаа ч гэсэн барилгын дотор бол суур түүний орчмоор бол хөрс хөлдөхгүй байхаар ийм нөхцөлийг бол бүрдүүлж өгсөн байна. Тэрний одоо хойд хэсэг нь бол одоо энэ дулаан хадгалах чадвартай шэндүүчин бүтээц хэрэгэлсэн байгаа. За ингээи гурван тал дээвэр нь бол одоо шилэн бүтээц байж байгаа. Дотор талаасаа бол одоо дулаан хангамжийн тооцоогоор өөрөлдөх юм бол 22-оос одоо 35 градусын хэмжээнд температур барьж байхаар ингээд тооцогдсон дулаан хангамжийн систем бол автомат систем бол одоо тавьж өгсөн байгаа. Барилгын дээврийн хэсэгт шилэн хийцийг бол автомат одоо юм хөшгөр хаадаг. За мөн цанталт үүсгэж хамгаалсан давхар хөшиг байна. За ийм одоо нарийн одоо бүтээчтэй дотроос халаад гаднаас хөрөөд ингээд байхад бол энэ шил бол одоо ганжуулсан шил байх хэвээр зүгээр шил байж болохгүй. А ганжуулсан шилний онцлог нь бол нэгдүгээрт бол температурын одоо өөрчлөлтийг төсвөрлөх чадвартай. Хоёрдугаар тэр одоо шилэн бүтээц бол өөрөө метал арамууд дээр сууж байгаа шээ. Метал арам бол температурын хилвэлжилд өртөхд тэр одоо хилвэлжлийг сааруулах юм жийрэг нүдтэй. За нөгөө талаас нь бол ганжуулсан шилвэл хэрүү ямар нэгэн одоо механик одоо үйлчлээс болоод эвдэрх юм бол будаа шиг жижиг хэсгүүд болоо бутарчдаг учраас дээрээс унахад бол ямар ч ослоо аваргүй. Нөгөө талаасаа бол яг хөө энэ одоо тэр өндөрт одоо 6-7 метрт байгаа өндөрт бол одоо шилнүүд шилэн бүтээцийг бол угсрах шил хийх одоо шат болон одоо хэрэгслүүдээр бол одоо бүрэн тоноглогдсон байж байгаа дотор. Хүлэмжийн дулаан хангамжийн систем нь төвийн дулаан хангамжийн системд холбогдсон бөгөөд өдрийн цагаар нарны тусгалт тусаж хүлэмжийг халаах үед дулаан хангамж автоматар зогсоно. Шүний хүйтэн нөхцөлд доторх дулааныг тогтмол 18-26 хэм хүртэл халааж тохируулна. Харин агааржуулалт салхивчны систем нь гадна болон дотор температур, чийгшлийн мэдээллийг боловсруулж, гаднаас цэвэр агаар оруулан доторх агаарыг хойлсноор ургамал амьсгалах таатай орчныг бүрдүүлнэ. Мөн Япон улсын Philips фирмийн зохиомол гэрэлтүүлгийг өвлийн удирдлт болон хүйтэн сэрүүн үед нарны гэрэл бага тусах нөхцөлд нарны гэрлийг орлуулан ашиглаж байна. Өвлийн хүлэмжийн цогцолборд тариалтын үйл ажиллагаа хэдийнэ жигдэрч анхны ургацаа хураан хэрэглэгчдэд мөнх зун брендийг хүргэж эхэллээ. Green City Garden компани
одоо хөлмжин дээр хурц ирээд байна. Орхосон өмнө хувцаа өмссөн дөрөн журмынхаа дагуу гараа ариутгаж байна. За тэгээд уловч омсон. Тэсгэн хүйтэн өвлийн цагт хөлмжин дотор нэмэх 30 химийн дулаан, шинхэн өргөс тэмэх улаан лойлын үнэр ханхийж, мөнх ногоон зуны үлрэл биднийг ухтлаа. Газар тариалан эрхлэх нь ихэнх тохиолдолд цагуурын нөхцөл байдлаас хамааралтай байдаг. Тэгвэл энд хөлмжийн аж ахуйн дэвшилтэт технологиг нэвтрүүлснээр үлрэл хамааралгүй ургац хураах сайхан боломж бүрджээ. Өргөстэй айл химэх сайхан нэвтрүүлгийн буйнаар Алтай хот хоёр дэлхийн 100 гаруй улсаар хэрэн хэсж байхдаа ийм хөлмжийн аж ахуй эрхэлдэг улсуудаас явж ирснийг тод санаж байна. Тухайлбал Испани, Япон гэх мэт. Тэгвэл өнөөдрийн төвшөнд хөлмжийн аж ахуйгаар дэлхийд тэргүүлдэг хоёр улс байна. Энэ бол Голланд, Израиль. Green City Garden компани Монгол залуусын сонголтч гэсэн үүнтэй холбоотой байна. Өндөр технологийн хөлмжийн цацалбарыг барьж байгуулах нь хөдөө аж ахуйн хөгжлийн хамгийн ирээдүйтэй чиглэлийн нэг юм а. Өнөөдөр хүмүүс эрүүл амьдралын хэм маягийг сонгосноор нарийн ногооны хэрэглээ улам бүр өсөж байна. Манай улсын хувьд одоогийн байдлаар хүнсний ногооныхоо хэрэглээний 80 орчим хувийг гадаад орнуудаас ханган нийлүүлж байгаа хэлээ. Чанар эрүүл ахуйн шаардлага хангаагүй хүнсний бүтээгдэхүүн худалдаацнаас эрүүл мэнд эдийн засагт учрах хор хохирол нь улс үндэстэн аймаг орон нутг хувь хүний амжиргаанд шууд ба шууд бус хэлбрээр нөлөөлж байна. Эдийн засгийн хямралтай энэ үед монголчууд бид аль болох эх орондоо бүтээгдэхүүнээ үйлдвэрлэхийг хичээж байгаа. Ялангуяа нарийн ногоо, улаан лойл, өргөс тэмэх тэгвэл энэ сайхан хөлмжийн аж ахуй бий болсноор импортын бүтээгдэхүүнээ бид нар багасгах байх гэсэн үг. Өргөс тэмхийг одоогоос 3000-аас 8000 жилийн тэртээ хамгийн анх энтгэгт тариалж ургуулж байсан гэж үздэг бөгөөд өнөөдөр дэлхийд дахинд хүнсэндээ хамгийн өргөн хэрэгэлдэг хүнсний ногооны 4-р тооцогддог юм байна. Өргөс тэмхэнд витамин B1, B2, B3, B5, B6, фолийн хүчил, витамин C, кальц, калий, төмөр, магний агуулагддаг бөгөөд ус ихтэй бага калоритой учраас жингээ хасаж байгаа хүмүүст санал болгох ихний хүнс юм. Мөн хүний биеэс алдагдсан усыг нөхөж, чийгшүүлж, хорт байдлыг гадагшлуулахаас гадна бөөрийн чулууг хүртэл хөөдөг. Өргөс тэмхэнд агуулагддаг силикан ус хомсыг гялалзуулан бат бөх болгож, усны ургалтанд сайнаар нөлөөлдөг. Эрүүл мэндийн хувьд мөн олон ач тустайгаас дурдвал даралт тогтворжуулж, үе мөчний өвчнийг сайжруулан, диабеттэй хүмүүст эерэг нөлөө үзүүлж, амны хөндийн эвгэн үндрийг хоромхон зуур арилгадаг байна. Түүхийн судалгаанаас үзэхэд эртний Грек, Ром, Египтэд хүнсний хэрэглээндээ хамгийн хэрэгэлдэг байсан хүнсний ногоо мөл өргөс тэмэх байсан юм байна. Улаан лойл. Улаан лойл хэмээх энэ бүтээгдэхүүнийг тэртээ 400 жилийн өмнө Латин Америкийн Перу хэмээх улсад анх хүнсэнд хэрглэж иж. Тэгвэл испанчууд Америк хэвийг нээснээс хойш улаан лойлыг далайгаар тээвэрлж Европ тэвэд тарьмилжуулсан ийм түүхтэй. Улаан лойлд витамин С, А, К, B6, калий, тиамин, магний, зис, фосфороор баялаг бөгөөд антиоксидантын өндөр агуулмжтай учраас хорт хавдрын эрсдлийг бууруулан цусан дахь сахарын хэмжээг багасгаж, цус төлжүүлж, мөн нүдний харааг сайжруулах, тайван нойрсуулах ашиг тустай юм. За, хүнсний ногоо тэр дотор одоо тод өнгийн шин хүнсний ногоо ер нь хэрэглэх ёстой зөв гэж зөвлөдөг. За энэ нь яагаад заавал хэрэглэх ёстой юм бэ гэдэг тахаар тэрэнд агуулагдж байгаа аминдэм эрцийг бидний бие одоо тэр шин хүнсний ногоноос авч явах ёстой байдیں۔ Тийм учраас энийг хэрэглэх хэрэгтэй гэж зөвлөж байгаа. За ер нь хүнийг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлснөр бол хоногтоо 5 нэгж хүнсний ногоо жимсээ хэрэглээрэй гэж байгаа. А тэгэхээр 5 нэгжийг яаж мэдэх вэ гэхэлэр 1 нэгж хүнсний ногоо гэдэг нь болохоор 70 грамм байдгийг тийм 1 нэгж жимс нь болохоор 50 грамм. Тэгэхээр 5 нэгжийг яаж авах вэ гэхэлэр 210 грамм хүнсний ногоо 100 грамм жимсийг хоногтоо хэрглэж явах юм бол бид бүхэн одоо хоногт хэрэгтэй
хүнсний ногоо жимсний харигцааг авч чадна гэж үзэж байгаа. За энэ тоог хилээд байгаагийн учир нь болохоор хэрвээ энэ 5-1 гэдгийг хэрэгжих юм бол тухайнхан өдөртөө шаардлагатай аминдэм эрдэс гэдэг зүйлээ бид авчна. За аминдэм эрдэсийг хүний бие рүү авах нь ямар ач холбогдолтой юм гэхэлээ өдөрт мөн үйл ажиллагааг явуулдаг хоолнөөс энерги гэдэг зүйлийг авна. Тэр энергийн дэмжиж өгдөг одоо шимт бодисууд гэж байдгийг. Тэр нь энэ аминдэм эрдэс нь байгаа. Тэгэхээр аминдэм эрдэс нь болохоор хүний тархлааны системийг сайжруулж дээшлүүлж өгч байгаа гэж байна. Бидний тарилж байгаа улаан зөөлн зөв дугуй хэлбэртэй, тод улаан өнгөтэй, маш амтлаг. Харин өргөс тэмх нь болохоор өргөсгүй гүлгэр гадаргуутай. Тэгээд 32-оос 38 см-ийн стандарт урттай. Тээвэрлэлт сайн даадаг, жилийн 4 удаалт тэсвэртэй гэдгээрээ онцлог юм. Өргөс тэмхний болвол 95% ус эзэлдэг. Энэ одоо гүний хутгаас шахагдж ирсэн ус маань энд болвол ингээд шүүлтүүрүүдээр шүүгдээд тэгээд энэ нөөцийн 27 тооны нөөцийн саамд нөөцлөгдөөд ингээд яг өргөс тэмхэнд хүрэхийнхаа өмнө нас энэ дотор хүлэмжин дотор яонжуулагдаад ерөнхийдөө болохоор өнөөдрийн бидний одоо өөрсдийн ундандаа хэрглэж байгаа уснаас хэд дахин илүү цэвэршүүлсэн ийм усаар болоод өргөс тэмх маань усчлуулалтанд хамрагдаад ингээд эндээс нь үзэхэд олол одоо яг жинхэнэ органик хүлэмжийн хүнсний ногоог бид хэрэглэх хэмжээнд хүрсэн байгаа сайхан мэдээ юм аа. Сүүлийн үеийн технологиор баригдсан ийм хүлэмжинд бид одоо анх удаа ногоо хурааж үзэж байна. Энэ өргөс тэмхийг бол ийм тусгай зориултын хайчраар хайчилж авдгийн байна. Өргөс тэмх маань ингэж цэцгэлээд ингэж цэцгэлснээс хойш 4 хоногийн дотор нас бий гүйтсэн өргөс тэмх болдгийн байна. Энэ бол технологийн гайхамшиг. Маш богинохон хугацаанд нэг хэн бутнаас маш их олон өргөс тэмх хураанаа л гэсэн үг. Баг энэ зориултын хүсэн дотор дусал туслаар одоо усалсаар хагаад нөгөө үр маань соёод аваад соёосон маань бүр ингэж там ураад энэ ингэж дээшээгээ саагаад бүр тэр дээшээ хүртэл ургана гэж хэлсэн шүү дээ. Тий, тэгээд одоо эн чинь сүулдэ бүр өдөр алган ургацсан өгдөг болно гэж байгаа. Зөө. Одоо бол өвлийн цагт те 7 хоногт хамгийн эхлээд 2 удаа ургацсан авч байна. Ингээд дараа нь болоод өдөр тутам авдаг болно. Энэ бол гайхамшиг. Гайхамшиг, гайхамшиг. Үргэлжлэн гэдэг ахас уу сонслоо. Анх 1959 онд Амгалангийн сангийн аажгууд анхны хүлэмж байгуулагдаж эхэлснээс хойш хүлэмжийн аажгуу одоо хөгжсөн түүх бол 4-5 үе шатанд байдаг. За одоо энэ сүүлийн үед бол одоо энэ орчин үед гидропоник аргаар буюу одоо баг эзлэхүнтэй дэвсгэрт ингээ хүнсний ногоог ургуулж байгаа энэ арга нь бол одоо хүлэмжийн хөгжилд одоо бас нэг шинэ үе шатыг авчирж байгаа. Хөрсгөө орчинд ургуулхад одоо хөрсөнд ургуулснаас юугаараа давуу талтай вэ гэхээр хөрсөнд олон жил дараалаад ургуулхаар одоо өвчин хортны их үсүр их хоригдлогддог. Энэ баг эзлэхүнтэй дэвсгэрийг бид нар жил болгон салдаг учраас тийм одоо өвчин хорсны их үсүр хоригдлогддог. Ногоочд бол одоо зөвхөн ургамалтайгаа ажилтдаг ийм давуу талтай. Хуучин бол одоо өвлийн улиралд ийм хүлэмжийн ажхуу ховор байсан учраас гаднаас одоо импортоор орж ирсэн ямар ч нөхцөлд ургуулсан ямар одоо байдал тээвэрлэгж авчирсан ямар бордоо хэргэлсэн тодорхойгүй юм хүнсийг хэргэлдэг байсан бол одоо бид нар Монгол улстай одоо ийм орчин үеийн шинэ хүлэмжийг байгуулснараа бидний одоо органик бүтээгдэхүүн хэрэглэх бас нэг шин их үсүр нэмэгдэж байна л гэсэн үг. Ягаад гэхээр бид нар энэ бордоог бүгдийн одоо хяндаг тийм ээ энэ ургамалт үлдсэн үлдэгдэл бодисууд одоо илүүдхээрээ яг үхээр хүний биед хортой бодис хоригдлогддог. Тухайлх юм болоод азотын бордоогоор хит ихээр бордох юм бол ургамалт нитрат гэдэг бодис хоригдлогдоод тэр нитрат гэдэг бодис нь бүтээгдэхүүнээрээ дамжаад хүний биед одоо очиж хорт хавдрыг үүсгэдэг байгаа. Тийм одоо эрсдлээс л хамгаалагдсан гэсэн үг л дээ. За сүүлийн үед хавдар үүсгэж байгаа чанаруу дотор бол одоо бид нар ярьдаг одоо пестицид буюу одоо тэр хүнсний ногоонд агуулагдаж байгаа ариутгалын бодис хүнсний ногоолоо бордоог одоо хэрэглэсний гадна одоо шавж устгах зорилгоор хэрэглэж байгаа тэр хортон шавжийг устгах зорилгоор хэрэглэж байгаа одоо тэр химийн бэлтгэлүүд нь хүнсний ногоонд шингээд энэ нь хүнсний ногоотойгоо хүний биед орж хавдар үүсгэж чанар үүсгэхэд яана гэж ярьдаг. Энэ бол магадтай. Тэгэхээр бол ер нь эрүүл хүнсийг хэрэглэе гэж байгаа бол
бид нар одоо яг тухайн газар энэ газрыг сонгохээсээ илүүтэй хүнсний ногоог одоо айлуулах эрүүл хөрсөнд тарж ургуулсан байх хэрэгтэй. Шинэ айлуулах хүнсний ногоог авч хэрэглэх нь илүү зүйтэй гэж үзсэн. Гадаа эд өвлийн хасах 40 хэмнэн хүүтэн тачгинж байхад Монгол улсад жилийн дөрвөн улирал өвөл 100 хавар намар солигдож байхад Green City компани энэ хөлмжин доктор зөвхөн 100-ны улирал үргэлжилсэн. Ийм ч үднээс Green City компани залуус өөрсдийн экологийн цэвэр бүтээгдэхүүнээ мөнхийн 100 гэж нэрлсэн юм байна. Green City Garden компани эрхэм зорилго бол байгаль орчинд ээлтэй үйл ажиллагааг ямагт эрхэмлэн технологийн өндөр түвшний горимд тарж ургуулсан шинэ хүнсний ногоогоор худалдан авагчдыг тасралтгүй хангаж өөрийн зах зээл тэргүүлэгч байгуулах болох юм. Тийм ч учраас 3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүхий өвлийн шилэн бүрэн автомат хөлмжийг сонгон барьж байгуулад ашиглалтанд оруулж Галланд улсын гибрид сортын сайн чанарын өргөс тэмх улаан лойлыг эко хөрсөнд тарж ургуулж байна. Энэхүү мөнх 100 брендийг эрхэн танд зориулж эрүүл инхийг бэлэглэе. Green City Garden.